эрдэмтэн өдрийн мэнд төргээ нэг хоёр санал хэлэх гэсэн. За, нэгдүгээр бид нар ажлаа нөгөө хэмжиж эхлэх хэрэгтэй болов гэж бодож байна. Саяхан Мойсийн социологийн хүрээлэнгээс гарсан иргэдийн төр зэтгэх итгэлийн судалгаа байсан. Тэрний хамгийн хоёр эхний хоёрт бол ерөнхийлөгчийн институт батлан хамгаалах хоёрт бол монголчууд хамгийн ихтгдэг гэж гарсан. А, хамгийн ихтгдэгүүн гэсэн чинь парламент улсын намууд гэж гарсан. Тэгэхээр бид нар магадгүй энэ хэмжээсээр ч юм уу, эсвэл манай байнгын ороо дотроос ярилцаж байгаа ч юм уу, тий, ажлын албаны хантайгаа ярьж агаад бидний яг энэ ажлыг эхлэхэд ямар цэг дээрээс эхэлсэн, явцын дунд ямар байгаа мэй гэдгийг үнэлэх хэрэгтэй болов гэж нэг юм санал байна. За, хоёрдугаар бас манай хийх нэг чухал ажил бол энэ улсын хурлын гишүүдийн ашиг сонирхлын зөрчлийн асуудал дээр урьдчилж дүгнэлт гаргадаг байх. За, тэгээд их хурл дээр болоод парламент дээр ямар нэгэн шийдвэр гаргаж байгаа тухайн гишүүн хэрвээ ашиг сонирхлын зөрчилтөө гэдэг дүгнэлт нь урьсан гарсан байх юм бол түүнээс одоо тэр шийдвэр гаргалтанд оролцдоггүй байх. Тэр бас манай хороо олоо айгүй чухал үүрэгтэй оролцох болов уу гэсэн ийм хоёр санал байна.